нэгдэх энэ сандыг бол дэмжиж байгаа. За мэдээж хэрэг дэмжснээр бид юу оо Монгол улстай ямар ашигтай зүйлийг хийх гэж байгаа вэ гэдэг бас иргэдтэй бас товчлон танилцуулах юм бол энэ хөө хилцээр шинэ механикцэн тээврийн хэрэгсэл болго механикцэн тээврийн хэрэгслийн тоног төхөөрөмжийн тухайд ижил төрлийн шаардлагыг тогтоох мөн энэ хилцээр хавсаргасан нэгдсэн үндэсний байгууллагын техникийн дүрмүүдийг харилцан хүтээн зөвшөөрөх тухай асуулыг зохицуулна гэж ингэж заасан байна л да. Тэгээ энэ дээр нэг зүйлийг тодруулъя. Монгол улсад бас машин үйлдвэрлэдэг нэг хэд хэдэн компани магадгүй өксөрлөгч гэж болно тийм ээ. Хэд хэдэн компани өдөр мөр бас гадагшаага гадны зах зээлд гарах бүрэн боломж нь нэгдэх юм байна гэж ойлгож байгаа. За нөгөө талаар сая Батмар ах ярьчлаа нөгөөх шаардлага хангахгүй техник машин техник маш ихээр гаднаас оруулж ирдэг. Япон, Солонгос уур ус боллоо, цунами боллоо. Одоо яг машин Монголд орж ирэнд тэр үед нь машин хямдарчдаг байх жишээ нь Монголд тийм ээ. Орж ирсэн пресстүүд нь хямдарчдаг байх жишээ тийм. Яг ер нь өнөөдрийн байдлаар Монгол улсад нэг хичнээн одоо автоком буюу одоо тийм ээ машин оруулж ирдэг ийм компаниуд үйл ажиллагаа явуулж идэг. Яг тэдгэр дээр бид нар хяналт тавьж чаддаг уу? Эвдэрсэн машин оруулж ирээд нөгөө ухсраа засаад гэдэг ийм нөхцөл байдал бол арилна гэж би ойлгож байгаа. Өөрөөр хэлбэл энэ хилцээрэр тэр хяналт тавих механизм нь тогтолцоо нь өнөөдөр Монгол улсад байгаа юу яг ийм бүхэн дээр энэ дэр нэг хариултыг өгөөч. За нөгөө талаар бас нэг зүйлийг тодруулах гэсэн юм аа. Төвчрлээ бид нар яаж хийх вэ гэдэг асуулт яригдаад байгаа. Тэгэхээр бид одоо нэг энэ хилцээрт нэгдэж байгаагийнх за усад бүртгэлтэй болон бүртгэлгүй одоо хөлгөөнд оролцдог болон оролцдоггүй тээврийн хэрэгслийнхаа тоог бүгэн бүрэн гүйцэд гаргаж чадсан болов хэрвээ нэг шаарлах хангахгүй тээврийн хэрэгслийн замын хөлгөөний хөлгөөнд оролцуулахгүй байх тэр боломж ер нь бүрдэх болов тээврийн хэрэгслийн ашиглалт аюулгүй байдлын үзүүлэлтээс үүсэх юм бол ер нь Монгол усад бүртгэлтэй сая 243,445 машин байсан бол энэ тоо 10.35% нэмэгдсэн гэдэг юм тоо байна шүү дээ. Тэ мэ? Тэр энэ бүхэн дээр бид нар хяналт тавиад тодорхой хэмжээний зохицуулт хийх боломж байгаа юм болов уу? Энэ дээр ингээи 2 дугаар асуулт. За 3 дугаар асуулт. Уран дулааны цаг ирж байна. Цахилгаан дугуй, мотор дугуй гэдэг зүйл маш ихээр одоо хүүхдүүд маань унж байгаа. Замын цагдаагийнхнаас асуухаар А зэрэглийн одоо тэ мэ? Эрэгтэй хүн бол унана гэдэг боловч насанд хүрсэн хүүхдүүд хүн унана гэдэг боловч хүүхдүүд маань одоо цахилгаан мотор дугуй унсаар байгаа. Бид дугуун замаар шийдвэрлэж чадаагүй энэ цаг үед одоо ингээд цахилгаан дугуй ингээд ихээр унах юм бол нөгөө асуудал аваар ба нэмэгдээд байгаа. Энд дэр юу н ямар зохицуулт хийх ёстой юм бэ гэдэг дээр бас албаны хүмүүсээс тайлбар сонсё. Бид нар юу н яг нөгөө сэрэмжлүүлэг мэдээлэл юу н хангалттай өгч чадчих байгаа юу үгүй гэдэг дээр бас тайлбар авъя. За, жолмог шиг 3 сэдвүүд та асуулт асуулаа. За, зам дээврийн хөдөлгөөний сайд бямц цагт хариулъя. За, жаргалмаг шиг чухал асуулт өндж байна. Зарим асуулт би хариулчих, зарим батуулдараа хариулчих. За, энэ хилэлцээрт нэгдэн орсноор Монгол улсад үйлдвэрлэсэн автомашины одоо тий сэлбэг хэрэгсэл эд ангиудыг экспортлох олон улсад хөдөөн зөвшөөрүүлээ тий харилцсан одоо борлуулалт хийх бас бололцоо боломж бүрдэх юм. Өөрөөр хэлбэл бид нар одоо үйлдвэр технологийн тухай хууль баталсан. Үүнтэй холбоотойгоор одоо Эрдэнэтэд зэсийн баяжуулах, зэс хайлуулах үйлдвэр байгуулагдсан. За одоо бас зэс хайлуулж байгаа цэвэр зэс гарч байгаа шүү дээ. Нөгөө юу лээ нэг катод яар гарч илүү Эрдэмээ нөгөөдхний үүлээ. Нэг компаниуд ачт их. А тэр цэвэр зэсээрээ бид нар одоо бас автомашины одоо зэс идэнгүүдийг хийгээд экспортнт хийх гаргах ийм бол боломжууд бүрднэ гэж ойлгож байна. Монгол улсын экспортын орлого нэмэгдэх. Одоо үед баяжмал ямар үнэтэй гаргаж байгаа вэ? А түүнийг цэвэр зэс болохоор хэдэн 100 дахин одоо Монгол улсад орхоо гэж нэмэгдэж байгаа. Тэгвэл эцсийн бүтээгдэхүүн өшөө дахин нэмэгдэнэ. Ийм инкэр энэ бас протокол бас хувь нэмрээ оруулна. За хоёрдугаарт нь сая 200 мянган автоврын хэрэгслүүдэд Монгол юу зам тээврийн хэрэгслийн ам бас энэ жил автоврын нэгдсэн одоо үзлэг тооллого хийхэд болж байгаа. Эдгээр эдгээрээс тийм хэдэн одоо хөдөлгөөнгөө хашаанда хэвтэж байгаа. Хэдэн одоо тий хуучраад муудаад зүгээр одоо ингээд үзмэр болцсон, мөзий болцсон байдгийг. А тэгсэн мөртлөө одоо бүртгэлд ордоггүй, тэгсэн мөртлөө татвар төлдөггүй маш олон байж байгаа. А эдгээрийн үндсэндээ л үзлэг тооллого хийгээд энийгээр үндсэндээ зэгслэе. А шаардлага хангахгүй тээврийн хэрэгслүүдийг жагсаалтаас жагсаалаас гаргая. Аав ээжийнхээ одоо эдэлж хэрглэжээс одоо автомашинуудыг зүгээр сан хадгалаа гэдэг одоо бүртгэлдөө асуулаад зүгээр одоо юу гэдэг үзмэр байдлаар хадгалаа гэдэг асуудлыг энэ жил одоо компаничлч одоо автоврын хэрэгслийн одоо нэгдсэн үзлэг тооллогыг Монгол улсын хэмжээнд одоо явуулж эхлэх гэж байгаа. Хүн амын тооллогыг бидний 5 жил нэг одоо хийх түүнтэй адилхан анх удаага автоврын одоо сая 200 мянган хэрэгслээ бас бүгдийг нэг үрчлэн тооллоё. А ингэдэг нэг одоо яг хөдөлгөөнд орсдог шаардлага хангасан бүрэн одоо тээврийн хэрэгслүүд тоо гаргая гэдэг ажлыг бас энэ жилээс зам тээврийн хэрэгслийн амнаас томоохон бодлого зорилт болгож ажиллаж байгаа гэдэг хэлийа. Тэгэд үлдсэн асуултууд батуулдаа гаргаж байгаа. За
Жаргал маг шинэ асуултанд нэмж хариулъя. Зам дэврийн хөгжлийн яамны төрийн нэрийн бичгийн дарга сандаг дуржийн Батуулт хариулъя. Хэд 88 дугаар микрофон оо. За. За, Жаргал маг шинэ асуултанд хариулъя. За, нэгдүгээрт нь ач холбогдлын талаар сая сайд бол ус дэлгэрэнгүй танилцуулчихлаа. За, энд альбан бусаар энэ авт тээвэртэй холбоотой үйлчлэгээ эрхэлдэг сэлбэг автомашин борлуулдаг 1000 гаруй иргэн байдаг гэсэн тооцоо байдаг. За яг альбан ёсны одоо автомашин борлуулдаг эрх бүхий байгууллага Монголд нэг дистрибьютор 28 дилер ажиллаж байгаа гэсэн ийм одоо мэдээллийг өгье. За хяналт тавьж байгаа асуудлаар сая сайд хэллээ Монгол улсын хэмжээнд нэгдсэн ийм шинчилсэн бүртгэлийн ажил явагдаж байна. Зам тээврийн сайд сангийн сайдын хамтарсан тушаалаар үүрэг даалгавар өгөөд ингэж эхэлж байна. Одоогоор ашиглагдахгүй байгаа 150 мянган орчим тээврийн хэрэгслийг бүртгэлээс хасах шийдвэр гаргаад явж байна. Цаашдаа ашиглагдахгүй байгаа 280 орчим мянган тээврийн хэрэгслийг одоо цаашид эзэдтэй нь холбодож энэ бүртгэлээс хасах асуудлыг бас яригдж байна. Ер нь бол энэ сая таны хэлж байгаа нэг сая 200 мянган орчим тээврийн хэрэгслийн нэг 65-аас нэг 67-8 орчим хувь нь техникийн хяналтын үзлэгт ордог татвар төлдөг. За бусад нь бол олон жил ашиглагдахгүй ингээд татвараа төлөхгүй ингээд энэ тэнд одоо ашиглалтаас хасагдсан байдаг юм уу? Эсвэл одоо хулгайгаар хөдөлгөөнд оролцож явдаг юм уу? Ийм байдлаар явж байгаа. Тийм учраас энэ одоо нэгдсэн ийм хяналт хэрэгжээд сая 200 гэдэг тоол нэлийн одоо буурж ирж байгаа тийм. За гурав дахь асуудал нь энэ цахилгаан дугуй манайхан скутер мопед гэж ярьж байгаа. За энэ асуудлаар бид хууль зүйн яам, цагдаагийн ерөнхий газар, за тээврийн цагдаагийн алба, манай замын хөдөлгөөний аюулгүй байдлын алба өнгөрсөн жил хамтраад бас энэ талаар дүгнэлт гаргаад за ийм хэрэгслүүд замын хөдөлгөөнд оролцох эрхцүүн зохицуулт бол манад бас бүрэн байгаа юм байна. Харин энэ дээр одоо яг ашиглалтын байдалд нь хяналт тавих асуудал чухал юм байна гэж байгаа. За ингээд энд одоо удахгүй нэг юм яг саяны дулааны үйлрэл эхэлж байгаатай холбоотой тээврийн цагдаагийн алба манай юм байгууллагууд хамтраад өртсөн сэргийлэх юм ажлууд зохион байгуулагдахаар төлөвлөгдсөн байгаа. За одоо хоёр гишүүн асуулт асуусны дараа санал хураалт явагдана. Гишүүд танхимдаа орч ирээрэй. За шинэ бандын ажиллах гишүүн асуулт асуу. За энэ хилцээрийг соёлох батлах нь хамгийн зүйтэй байхаа гэж бодож байна. За энэ тэр конвенц гэж